Тэгээд үсээ угаачихсан. Бүү энд угааж. Тэгээ одоо явж нүүрээ цэвэрлэлээ. Йой, арчиг байхгүй. Орой аймар гоё харагдсан, тийм тийм. Одоо ч хамгийн гэрлээ сайхан шүү. Яа тийм үү? За, guys. Баяртай. Гоё нөө. Гадаа гоё нөө. Гадаа гоё наа. Гадаа гоё наа. Яа юм шиг тий. Тэгвэл энэ ханид бүр нэрмээд байна. Аа. Миний жоохон миний сүтэрлээд авах гэж шиг. Зүгээрээ тоглоё. Найз нь чамайг уучлж амьдарнаа. Ус ууж эхлэв. Ус чинь завгүй харж байна. Барьчих л да камера. Яах юм бэ? Энд ус байхгүй. Баггүй. Тэгэхээр газ таа. Яа, тэгээ одоо бүр огт нойргүй юм уу та? Нойргүй. Яа надаа. За юм хийя. За. Тэр нэг 8 хатаа гэрээс хоёр ширээ сууж хараа. Гоё харагдаж. Гоё шидсэн чи аймар гоё шидэгдлээ шидсэн. Түлхсэн чи. Энэ байд гэхдээ аймар гоё тий. За. Нэг смок шидчихдэг юм лөө. Тоглосон юм а guys. Та нар руу шидчихсэн шүү тэгээд. Та нар нэрээ хэрэглэж үзээрэй за. Ялангуяа тэр хөөсийг л хэрэглэж үзээрэй гэж би бол Надад бол энэ аймар таалагдчих байгаа. Хөөсний үнэр бүр ёо. Яа гээд байгаа юм бэ? Уг нь бол өглөө ч гэсэн дахиад угаамаар л энэ хөөсөөр дааж болохгүй гэсэн. Зүгээр мэтлээр ач гэж хэлсэн. Энэ чинь яг тэгээ мэдчихэл тэгснээр усан мэцэл. Яг нөгөө яг будаг задалтай мэцэл биш. Өглөөний Өглөөний үйл юуны бохирдлыг. Бохирдлыг, арьсны бохирдлыг. Cleansing water. Тэгээд тоноо. Одоо би Бэлгийнх ингээл усанд орвол үсээ засуулаад засгалаа авчих юм бол энтэй ч харьцахгүй. нөгөө үсээ орсон бас пенүүд мөн байна. Оо ядраа. Ясыг харуулдаггүй харуулна. Та нар усанд орох уу л гэж асууж байна. Орохгүй л. Нөө та яаж Оо яаж байгаа юм бэ? Бид гурав яаж үсээ угаасан гэж бодчих те. Усанд орё гэсэн чинь юм усанд орё гэсэн чинь алчуур малчуур байхгүй. Чиртэйгээд орохгүй. За, эргээд бол. Баяртай. За би тэд энэ жантайгаа юм идэх гээл Нар бүр шар заллаа. Гомон орч идчихнэ. Чи идэж чадах уу? Чи чадах уу? Энийг хэлж чадах. Чи чадах уу? Яа байгаа юм яаж Би чадахгүй байх. Би бол камер дээр ээж байгаа дуусахаар нь л. Угаасаа яасан ч үлдэнэ л дээ тий. Арай ч. Би бүгдээрээ сав холох юм шүү. Сав хайж. За. Надад биенээс Одоо тэндээс бэлгээ гарч. Наа гिचээ. Яг хажуу баруун гар талын чаа. Баруун гар талын Гурван сайхан уул харагдчихаж байгаа. Тэгээд энэ уулаа оруулаад өнгөрчлөө. Уулаа оруулж байгаа бичнэ. Манайхан бичлэг. Гомдхон бичлэг. За сайн байцгаана уу? Ингээ өнөөдөр Монголын хамгийн их жантай гоминг бид идэх гэж байна. Тэгэхээр жажаа миний та бүхэн мэдэх байх. Өнөөдөр надад 30 жажаа маань байна. Тэгээ Пардогийн оруулж ирдэг одоо За сайхан идлээ. Түрүүн камер бариад ард бүр аймар хэцүү байсан. Гоожод. Ах нар бол гомингоо барахгүй л гэж. Бид нар одоо идэж дууссан. Аймар цадсан уу? Аим шигтэй гэзээд авахгүй. Влогонд орох уу ах нараа? Гоё штэ. Од олон штэ. Хүмүүс харна штэ. Цадцаа идсэн үү? Тэглээ. Гоё байсан уу? Гоё. Гоё. Би тэд кампус хөдлөөд ялын аврал явж байна. Өнөөдөр ямар сайн амралтын газар харагдаж байна. Явсаар л, явсаар л. Жилийн ерөнхий ивээн тэтгэгч Flame Complex Store Service. За манайхан тэгээ Flame-ийн бүтээгдэхүүнүүдийг та нар нэг хэрэглээд үзээрэй. Ер нь бол айгүй гоё бүтээгдэхүүнтэй билээ. Арьс арчилгааны бүтээгдэхүүн нь бол яг үнэнийг хэлэхэд бол аялалд бол ерөөсөө харлуулж борлуулахгүй ирсэн байгаа шүү. Тэгээ Flame-ийг та бүхэн хэрэглээд үзээрэй. Ментороос нь зөвлөгөө, арьсныхаа зөвлөгөөг аваад тийм ээ. Гоё бүтээгдэхүүнүүдтэй газар байлаа шүү. За мөн манай аяллыг ивээн тэтгэсэн Ian Mongolia Paldo брэнд. Paldo-гийн одоо бэлэн гоймонг бол та нар бол бүгд мэднэ дээ. Доширак, тэгээд одоо Jumbo тийм ээ, Жажамен гэл маш олон гоймонгуудтай. Гоймонгууд нь хамгийн гол нь яг Солонгосоос орж ирдэг маш амттай шүү манайхаан. За ирсэн. Ийшээ алхах нэдтэй. Ийшээ те. Дэлхийх тийшээ юу гэж явчих. Дэлхийх тийшээ явцсан. Мбүэ. Where is Eddie? Гоё харагдаж байна. За тэрний хажуугаар явах ах уу угаасаа тий. Одоо контентын болоо. Юунэстэй явах ах уу? Нойр унач чадах уу? Чадах уу? Чадахгүй юу? Унаж байсан ш. А мориноос бол унаж байсан үү тий. Тэгээд би одоо жоохон юм штэ гэж. Ой, морь унаж чадах уу? Үгүй мориноос айдаг. Морины дэлээс нь. Тэр морь унах уу? Яагаад? Морин дээр суухаар яг аймар орилоод Орилоод. Морь унаж чадах уу? Би хангай охин надаас битгий асуу. За. Муу хоёроос дээр тий. Муу хоёроос дээр барилдаж. Энэ хүн бол угаас тодорхой. Уначихна. Зүгээр ямар морь сургадаг гэдэг. Эмнэг. Сургадаг. Чадахгүй. Чаднаа. Манай тоогийн супер. Морь унахыг зааж өг. Тал манай чадна шүү дээ. Бид нар нээрээ морь унаж болох юм лөө? За таньдаг хүнтэйгээ таарсан. Мөнгө салтаандаа ус хавчуулдаг охин. Яа ямар зэвүүн хардаг дурак хийж яхад нь. Аа за энэ нараа хүмс нь гоё, нүд нь гоё, хамар нь гоё, уруул нь гоё, амандаа төмөр нь гоё их байгаа. Болооч. Ичмээр юм бэ. Болооч санаа зовмоор. Нөө зүг нь ямар гоё, гадуурх нь ямар гоё, өмд нь яасан гоё. Тэр гутлын нараа да. Алуу да. Ваа ямар Жоохон нэг баас мас болчихсон. Зя. Мэтэд. Морь унаж явах гэж байна. За. Очоод морьдоо хүргээд буцаж авчирна. Зя зя. Тэгээд бид нар аймар удаан зураг авахад яавар авна. Хөтлөлсөн. Ямар юм бэ гэж төглөөд. За надад би түрүүд явж за. За явж явж. Манай Ариуна бол өөрөө унчихна. Намайг тоог хөтөлж байна. Нобу нэг хөтөч авсан. Бүү болж яхан нэг айсан байрын. Би чи наад холбоо цудчмуур. Би тэгэхдээ өөрөө ингэж унаад явж сурмаар. Ямар гоё юм бэ? Өөрөө нийлүүлээ. Юу татаах юм аа нэр. Хоолой сүүснийг тоцол. Гоё л. За би хөвсгөлд ч морь унадаггүй гэж. Би энэ дээрээ морь унах тавилантай байсан юм байна. Чөө. За ямар вэ? Ана жигч. Ямар вэ? Хаараа чи өөр доош авч гэж байгаа. Яаж давхарсан юм? Морь унсан. Энэ Ариунагийн морийг над унуулчих, над ямар аймар хашиг морь болсон юм. Агаа гэж чи хэдтэй? Чамд бол чихэр байхаар царай ерөөсөө алгаа. Чи чамд чихэр байхгүй юм шүү угаасаа. Хаана харъя. За харуулчвал би шууд талаа. Бид тэр зүгээр дүүр төцөөр кофе шоп байна гэсэн л Үгүй ээ одоо шууд л авна шүү дээ. Юу гэж тийшээ буцаж авч. Би тэгээ морин дээр чихэр идэх юм шүү дээ. Морин өргөх. Асуу. Манай хүүхдээ ч нилээн бэлэн цэцэн хүүхдээ юм гайнаа. Инээж минэхдээ тийм мориноосоо унангуй инээдэг. Аа тэр ийм сайн гунж мундаг. 4 гаруй хүрэн морь юм уу? 4 сартай хүрмээр юм уу? За бас тийм юм уу? Нүдтэй байгаа чи духан дээрээ. 35-тай. Хүрэн морь. Чамайг бол яг балдан л гэдэг баг. Балдан пүрэв гэдэг юм аа. Балдан пүрэв. Тий балдан пүрэв л. Пэйжэн доор бичээд идэх бата юм шүү. Энэ яг магадгүй нөгөө мө олон юм бичээд идэх бататайгаа таарсан. Оо чи влогон дээр юу яриад байгаа юм бэ? Влог хийж байгаа шүү дээ. Чи байнга үздэг шүү, дэмждэг шүү. Чи байнга үздэг, дэмждэг гэж хэлээд гэхдээ одоо. Одоо хэл. Хэл. Аа одоо ийм мориноос унангуу энэ айгүй аарах уу. Бид нартайгаа таарсан нэг алцгар хөтөж авчижээ бид. Би агаахгүй шүү дээ. Бид хоёр айгүй аарах мөнгө өдөр. Чү. Чи намайг тэгээ явчих. Тэ. Яах вэ? Танай найзууд надад. Аа. Тийшээ. Одоо та би Аялын ерөнхий ивээн тэтгэгч Flame Complex Store Service. За манайхан тэгээ Flame-ийн бүтээгдэхүүнүүдийг та нар нэг хэрэглээд үзээрэй. Ер нь бол айгүй гоё бүтээгдэхүүнтэй билээ. Арьс арчилгааны бүтээгдэхүүн нь бол яг үнэнийг хэлэхэд бол аялалд бол ерөөсөө харлуулж борлуулахгүй ирсэн байгаа шүү. Тэгээ Flame-ийг та бүхэн хэрэглээд үзээрэй. Ментороос нь зөвлөгөө, арьсныхаа зөвлөгөөг аваад тийм ээ. Гоё бүтээгдэхүүнүүдтэй газар байлаа шүү. За мөн манай аяллыг ивээн тэтгэсэн Iron Mongolia Paldo брэнд. Paldo-гийн одоо бэлэн гоймонг бол та нар бол бүгд мэднэ дээ. Доширак, тэгээд одоо Jumbo тийм ээ, Жажамен гэж маш олон гоймонгуудтай. Гоймонгууд нь хамгийн гол нь яг Солонгосоос орж ирдэг маш амттай шүү манайхаа. За тэгээд хамтран ажилласан Хипаризе элгээ хамгаалцгаая манайхаа. Элгийг ер нь бол Хипаризе бол маш сайн хамгаалдаг юм билээ шүү. За тэгээд мөн хамтран ажилласан Bacchus брэндийнхэндээ маш их баярлалаа. Bacchus бол бас л ёой. Чи влог хийж байгаа штэ бид нар. Сайн орол үзээрэй. Аа. Чи байнга үздэг, дэмждэг гэж хэлээд байна. Одоо хэл баталгаажуулнаа. Оо энэ хартаа. Йоо ямар гоё юм бэ? Бурхан минь. Йоо би бараг ухаан алдлаа тэхүү мөнгөө. Алтан хүрээ гоё юу гэдэнэ. Тэр нэрээ хэлэхгүй л байгаа зү. Таавал чихэр үгүй. Нэр нь таавал чихэр үгүй. Бата болдоо. Бямба би чамайг гэхдээ бямба гэж орж ирээд тах юм. Яагаад чи? Энэ яг бэлгэх дрон нь хэсэгцэн байна. Яа. Бэлгээх л дэлчихэж байгаа. Хөө энэ талчханах явахтай энэ сайхан одоо үзэсгэлэн газрыг л харуулж байгаа тийм ээ. Харж байна уу та нар? Ийм гоё. Манай тэнд байна. Морио тэнд үлдээгээд тэгээд өөрсдөө цаашаагаа явд юм байна алхаад. Оо ямар гоё харагдیں۔ Yeah. Иш.. Усны чимээ гоё сонсогдож байна уу манайхаа? Жоохон сонсох уу? Гэдэг тэр шувууч Манай чулуунуудыг авчираад хүнийх бэлтэж байна. Тэгээд юм бол. Яа ёстой чи одоо хүний амраа зохиод зодоодох юм хийж. Гоё газар байна уу? Гоё гол орсон. Юугаа хэрэглэдэг ухаан авсан дээр чи юу хэрэглэдэг чи тэнийг юм уу? Энэ аймар Мэнэ цааны хэсгийг авч байна. Энд юу чамд ямар хамаатай юм бэ? Чамд авч өгсөн өмд цамц бэм сайхан завсан байх шүү дээ. Миний чамд авч өгсөн цамц цаад. Тэгэхээр цаад хэсэг зүгээр би зүгээр өмсчтэй олон юм хоцсохгүй өмсчих. Чам дээрээ ямар их таалагдсан? Надад нэг олон юм хуцаад байдгүй. Тэгээд нэг iPhone 16 7-гоо өөрөө аваад барьчихдаг тий. Надаар ахуулахгүй тийм ер нь эмэгтэй. Тэгээд бас нэг ярилцвал ярилцчихдаг. Ямар хоол идэхээ өөрөө мэддэг тийм эмэгтэй хүн би ер нь зүгээр. За бид хэд буцаж байна. Тэнд нэг хүн жоохон гөлөмцөө юм шиг явж байна. Ариг уучихсан. За чү. Би ингээд буцахдаа морь унаж сурсан ганцаараа хөтлөхгүй. За бид нар бас гол руугаа нийлээд Баян талын руу явж байна. Тэгээ Баян далай сум руу орлоо. Энийг одоо яагаад юм уу бичээд байгаа? Нэг хоног хэтэрсэн байна. Тэнд бас чихэрсэн явж шít. Манай нөгөө хэд тэнд байна. Миний баруун тал бүр юу сонсохгүй. Бид хоёрын бас яг тэгээд Бүр юу сонсохгүй. дүнгэнээд ингээд аймар Миний бүр ингээд дүнгэнэхгүй заяа. Бүр юу сонсохгүй. Татаад ингэ ившиж. Аа. Бүр ингэж ившихгүй. Үнэхээр ингээд энэ эс чинь ингэж байгаа тэгэхээр зүгээр болчих. Миний хоолой өвдсөн чи инээд энэ баруун чихийг баруун Аа. Аа юу сонсохгүй би нэр гэсэн. Мэдэхгүй. Тийм юм уу? Тийм байх уу? Дэлгүүр орох юм уу чи? Амар. Дэлгүүр орсон юм уу? За энэ муухай амьд харилцаагүй муухай хүмүүсийг хараад байгаарай. Хараад өгөөрэй манайхаа. Энэ хоёр нь бол ийм гоё тийм засардаг хүмүүс. Энэ хүн бол засардаггүй хүн байна. Ингээ уцаа байхгүй л байлгаа. Тогтхоо аймар халамжтай. Бид нар цай идэж байна. Өнөөдөр үйлчилнэ гэнэ бид нарт. Би болохоор ингэ Өнөөдөр ч гэж энэ юунд ханыхаар нэг хоолон дээр юм хоолны газарт. Тэр зэлгээд чи баруун чих сонсох байсан. Аа ингээд бичлэг хийсэн чи сайхан бүгд утсаа авчлаа. Ямар гоё юм. Ингээд тавьчих л. Баруун чихээ сонсох байд хэлээд өгөөрэй. Баярлалаа. За хоол идэж байна. Бэлгээ ах нөгөө хоёр маань гадаа л техник хэрэгслийн асуудалтай л байх. Тэ? Үн. Үнэн. Тахтай яриад. Бэлгээ ах доглоод ирж байна. За хоол идлээ. За би тэд Баян далай суманд ирээд одоо майхан барьж байна. Тэгээд одоо ер нь аймар ядарч байна бид. За ингээд Нэлээд ядарангуй байна. Тэгэхээр өнөөдрийнхөө влогийг ингээд дуусгалаа. Маргааш уулзъя. Дараагийн влогоор уулзъя. Баяртай. Сайхан амарцгаая.